Сайн байна уу? Энэ удаагийн хичээлээр бид Windows үйлчилгээний систем дээр байгаа. За Windows үйлчилгээний систем хэрхэн хурдан болгох талаар үзэх болно. За хурдан болгохэд нь юу хэлээд байна гэхээр одоо систем дээр байгаа файлуудаа цэвэрлэж компьютерийнхаа үйл ажиллагааг ил хурдан болгох. За үүнийг одоо ашиглаж болох хэд хэдэн програмууд бол байгаа. За CCleaner гэдэг програмыг үнгүй татаж аваад үнгүй хувилбарыг нь ашиглаж болно. За тэрнээс гадна яг энэ видеогоор үзүүлэх гэсэн санаа минь юу вэ гэхээр Windows-ын өөрийнх нь цэвэрлэх програмыг ашиглаж цэвэрлэх юм аа. За тэгэхээр эхлээд control panel руугаа оръё. За ихэнх Windows 7-оос хойш үйл системүүдийн хувьд бол control panel руу ороод дараа нь administrative гэдэг зэс рүү ороход энд disk cleanup гэсэн сонголт байгаа. За энийг ажиллуулах юм бол яг аль дискээ цэвэрлэх вэ гэсэн сонголт гарч ирж байна. За эндээс би C дискээ сонгоод дарлаа. За тэгэд ингэж уншсанаар C диск дээрх одоо бол системийн алдааны талаарх мэдээллүүдийг дотор хэрэггүй файл байна уу гэдгийг шалгаж байна. За тэгэхээр мөн Windows-ын апдейт татсан файлууд одоо temporary буюу төр зургийн хадгалагдсан файлууд, саяхан устгагдсан програмуудаас үлдсэн файлууд зэрэг одоо тэр фолдруудыг шалгаж цэвэрлэдэг байгаа. За тэгэхээр хэрвээ энэ удаан унших юм бол таны компьютер дээр хайрцангуй их одоо устгах зүйл байна гэсэн үг. Саяхан систем дампыг нэлээд уншлаа. Одоо temporary files-ыг уншиж байна. За тэгэхээр надад одоо устгах болох зүйлүүд юу байна вэ гэдгийг энэ disk cleanup гэдэг энэ програм нь гаргаж ирсэн байна. За жишээ нь temporary file бол надад 177 мегабайт байна. За энд бол яг уст миний одоо файлаас устгах гэж байгаа файл одоо чөлөөлөгдөх нийт хэмжээ байна. За энэ дотор байгаа бүгднийг нь бол устгах болно. Эдний бүгднийг чеклсэн тохиолдолд таны чеклэд устгасны дараа бол таны компьютерт ямар нэгэн гаж нөлөө бол байхгүй. За энэ дээр дараад тэгээд ок гэд дарчин. За энэ ок дарах юм уу энд бас нэг тийс байгаа. За үүний талаар товч ярих юм бол энэ яг систем дээр байгаа үндсэн файлыг файлууд дотроос одоо илүү гүн цэвэрлэгээ хийдэг. Жишээ нь одоо бид нар Windows-оо шууд апгрейд хийсэн тохиолдолд Windows-ыг old гэсэн фолдер үүссэн байдаг. За тэр фолдрыг устгах нь за тэгээд мөн Windows апдейттэй холбоотой түрүүний одоо гарч ирсэн байдаг гэсэн бас устгадаг юм шиг байна. Тэгээд нэг юм хамгийн их ашиглаж байсан тохиолдол маань бол апгрейд хийчихэд дараа нь шууд устгах гэхээр алдаа загаад байдаг. Одоо permission буюу зөвшөөрөл чинь устгах зөвшөөрлөхгүй байна гэсэн алдаа зааж байдаг. За энийг устгах юм бол тэр old Windows version-ыг шууд цэвэрлэх боломжтой. За тэгэхээр надад өмнөх Windows version байгаагүй болохоор Windows өмнөх хувилбар надад байгаагүй болохоор энэ тохиолдолд нэг олон зүйл нэмэгдээгүй юм байх гэсэн чинь 600 мегабайт болсон байна. За энэ temporary files бол өмнө 177 байсан. Энд ан хогийн савн дотор байгаа файлтай нийлээд юм болж байгаа юм байна. За энийг устгахдаа ок гэж дараад за энд бол яг одоо энийг дахин сэргээхгүйгээр устгана. Та эдгээр файлыг устгах уу гэсэн сонголт гарч ирж байна. За тэгээ файлыг устгах гэж дарахад Windows одоо миний компьютерийг цэвэрлж байна. За миний компьютер 153 гигабайт одоо зай байна C дээр. Би саяны хоёр цэвэрлэх сонголтыг сонгохдоо хоёулын дээр нь C одоо сонгосон болохоор C дээрс л одоо файлуудыг устгана. За ингээд энэ хэдэн устгаж дуусч байна. Яг энэ дооруулыг одоо ямар файлууд устгаж байгааг нь гарч ирж байна. За ингээд дуусчлаа. За ингээд уншиж устгаж дууссны дараа бол энд ямар нэг юм гарч ирэхгүй. Ингээд эдгээр файлууд нь компьютераас устсан. За 1 гигабайт хүрэхгүй байсан болохоор миний цэдэр бол нэг зүрэг гарч ирээгүй байна. За энийг дахиад нэг уншуулбал одоо бол нөгөө бид нар юм устгацсан болохоор энэ бол хайрцангуй хурдан уншина. Яг тэгэхээр нэг одоо уншигдах юмнууд илрүүлэгдэх файлууд байхгүй болохоор шууд одоо ингээд гайдарч байна. Энд бол temporary files дотор 16 мегабайт зүйл нэмэгдсэн байна. За энэ бичиг.
За тэгэд энэ удаагийн хичээлийг үзсэн. Танд баярлалаа.